Улсын хурлын бидагчдын зөвлөлийнхэн Ганбаатар Даваасрын боловчлоноор Дорнотод ажиллахта маш олон уулзалтуудыг төлөвлөсөний нэг нь боловсролын салбарынхан байлаа. Политехникийн коллежийн хурлын танхимд ажлын өдрөөр сургууль хүмүүжүүлэгчид дүүрэн зугласан нь арай илүү төв шударга 3 гишүүний мэдээллийг сонсоод авъя. Мөн өөрсдийнхөө өмнө тулгамдж байгаа зовлонгоо тоочод үзье. Мөн зарим нэг нь талархсан сэтгэлээ илэрхийлэх гэсэн нь байлаа. Он гараад Улаанбаатараас өртөөлөн орон нутгуудад үргэлжилсэн өвлийн жигсаал их тэмцлийн тэргүй игнэнд багш нар маань байж цалиулсан тэр асуудлыг анх гаргаж өндрийг нь ахуул түүнийг нь дэмжин манангийн засгийн газрын химнэлтийн бодлогыг эсэргүүцсэн тэмцсэн нь бие даагч 3 төсвийнхэн төрийн албан хаагчдын цалинг олон хүүхэд гаргаж одонгоор шагнуулсан ихчүүд ихэ жилдээ ганцхан удаа авдаг 100-аас 200 мянган төгрөгийг булааж авах насныхаа тэтгэврт гарсан ахмадуудынхаа халаас руу төр гараа шургуулан тэтгэврийг нь хулгайлах хүүхдүүд ихэ 20 мянгыг дээрэмдэх тэнэг төрийн бодлогыг эсэргүүцэн жагссан арт түмний талд тэд байснаар эргээд нэг харж алдаагаа засах боломжийг нь олгсон. Багш сургууль хүмүүжүүлэгчдийн хувьд цаг наргүй, нойр хоолгүй ажилтай. Боловсролтой Монголыг бэлтгэхийн тулд тэдний төр засагтаа үнэлүүлэх үнэлэмж нь том баг, урамшуулал тэтгэмж нь хаанаач хүрэхгүй. Ямар ч цагийн одоо завгүй, бусад одоо бизнес эрхлэх боломжгүй, яг хүүхдийн төлөөчийн сэтгэлээсээ ажилладаг хүмүүс бол багш нар. Эднэрийн цалиу хөсөл үнэхээр өнөөдөр туйлын хангалттай. Ялангуяа одоо бүх багш нарыг бүгд бараг 100% цалингийн зээлтэй гэж хэлэхэд болохоор байна. А ирээдүйн боловсон хүчнүүдийг чанартай сайн гаргахад одоо илүү ажиллах ёстой. Тэгэд энэ одоо хишүүдийг би ийм ажил дээр илүү санаачлахтай ажилласаа гэж бодож байна. Олон жил ажилласан ардын багш, олон жил төмний хүүхдийг амьдралд залгуулсан гавьяага эдлэн насныхаа тэтгэврт гарахтаа тэтгэмж авдаг болоод нэг их удаагүй байлаа л да. 2012 онд Монголын төр бас л энэ мөнгийг нь байхгүй болгочих гээд нэг үтс юм аа. Тухайн үед энэ 3 гишүүн эсэргүүцсэн тэмцсний үр дүнд нэг удаа үлдээж чадсныг багш нар тэдний ар гэрийнхэн талархалтай хүлээн авч байлаа. Харин дээр боо мөнгө цацсан, жирийн иргэддээ хямралын зовлон мэдрүүлэх гэсэн цаг төрийн үүмэний энэ засаг Ахмад сургууль хүмүүжүүлэгч нартаа төмөр нүрэ харуулж дээрх тэтгэлгийг баргал үгүй хийж байх шиг байна. Боловсролын салбарын зовлон их байна. Хаа ханаа сургууль цэцэрлэгийн хүрэлцээ муу байгаагаас анги дүүргэлт хэрэг сэтэрсэн. Багш нарын ачаалал төдий чинээгээрээ нэмэгдсэн ч нэгч төргөний нэмэгдэл гэж байхгүй. Манай сөөбийн байгууллага дотор бол хүүхдийн нөгөө нэг багшд оногт хүүхдийн тоо бол маш их байдаг. Ер нь хүүхдийн тоо бол нэг бүлэгт бол нэг 30-аас 35 хүүхдийн юутай байдаг. Болвол одоо бол 40 тэгээд бүр дээшээ 45-60 хүүхд бол нэг ангид бол явдаг. Энэгээрээ бол багш нарын одоо ажлын ачаалал бол маш их байдаг. Сургуулийн өмнөх насны бяцхан хүүхдүүдийн хоол тэжээлийг хариуцан ажиллана гэдэг нь маш өндөр хариуцлага. Харин цэцэрлэгийн тогооч нарын зовлон хинч сонсдгүй, хинч ярдггүй гэлээ. Дээр үед бол ашта хүнд юунд халуун нөхцөл гэж ордог байсан ч одоо нөхцөл мөсөл хассан. Тэ бид нарт болохоор юу яасан илүү цагийн мөнгө авахгүй, төсөөс суугаагүй, юунд зэргийн нэмэгдэл гэж авахгүй. Тийм тулгамцсан асуудал байдаг юм аа. Ямар ч багш нар боловсролын салбарынхан багш сургууль хүмүүжүүлэгч нартай тусгай цаг гарган урт удаан чин сэтгэлээсээ ярилцсан талархаж байла. Манай одоо би даагч 3 гишүүн манай одоо аймагт ирээд уулзч байгаа явдалт бол одоо багш нар бүхэн мөн ард хүмүүс болол их талархалтай байгаа. А тэгээд ер нь бид хүн бол харж байгаад бол одоо энэ 3 гишүүн маань бол одоо ард хүмүүний төлөө яг одоо чин сэтгэлдээ одоо зориулж байгаад нь бол бас талархалтай илэрхийлээ.